see what it is that we need to change. Removing the negative aspects. So we need to be able to identify them very clearly. Тэгэхээр бясалгал хийхийн тулд бид нэр одоо анхаарлаа маш сайн төвлөрүүлэх хэрэгтэй. Тэгжээж бид өөрийнхөө сэтгэлийн дотоод гүн рүү сайтар хараад сэтгэлдээ байгаа сөрөг зүйлсийг одоо буруу үзэл одоо сөрөг тийм ээ гэсэн бүх зүйлийг сэтгэлээсээ арилгаж, сэтгэлээ ариусгаж сурахын тулд анхаарлыг заавал төвлөрүүлж сурах хэрэгтэй маа. Okay, so now let's do some practice. I'm going to ask firstly to be sure to turn off your mobile phones or at least to put them on silent. За бүгдээ одоо нэг хэдхэн хорон бясалгал хийж үзье. And then to make sure that you have enough cushions, enough support underneath your buttocks so you can be comfortable and lift your spine into an upright position. За тэгээд доороо өөртөө тийм ээ хэдэн албан дээр суумаар байна. Тэрийг аваад нуруугаа ихцгээд нурууныхаа доод хэсгийг ихцэлчгээд аяндаа нуруу ихц болд юм байна. Нууц нуруугаа ихцэн байлгаад. Holding your spine tall is very important to keep the mind alert and it helps you to concentrate in a more effective way. Тэгэхээр нуруугаа ихцэн байхаар хүний анхаарал төвлөрөл хамаагүй сайн байд юм байна. Тэгээ бас сэргийг унтчихгүй тийм ээ нойронд автахгүй байхад тустай. So just look it out from your body. Right hand resting softly inside the left, thumbs touching. Back of the hands resting in the lap. Хоёр гараа биенээсээ баг зэрэг зайтай, баруун гараа зүүн гар дээр тавиад. Just being aware of the position of your head, placed in the center, chin inclining a little towards your throat and sternum. Толгоогоо ихцлээ. Толгоо нь тэмээ эрүүгээ цээжний шугамд харалдаа байлгаад эрүүгээ ялангуй дотгош нь хандуулж ялангуй доошо тонгоож гисэн байна. Just allowing your jaw to relax. You can rest the tip of the tongue behind the upper front teeth. Эрүүнийхөө орчмын булчуугуудыг сайн суллаад хэлнийхээ үзүүрийг үүдэн шүдний ард тагнаадаа хүргээрэй. And best not to close the eyes completely. See if you can just partially close them. Нүдээ та санахгүй хагас санаад. So a little bit of light entering helps to keep the mind alert. Нүдний тэмээ завсраа, ансганы завсраар үл мэдэг гэрэл харагдаж байгсан. Гэрэл харагдаж байвал бид нойронд амархан автахгүй. So it's best if we can maintain the position, maintain a level of stillness as much as possible. But if you do feel really uncomfortable, please don't hesitate to quietly, slowly change your position. За тэгээ бүгдээрээ би ингэж тогтун хөдөлгөөнгөө энэ байгаа энэ байрлал аль болохыг хадгалахыг хичээгээрэй. Хэрвээ энэ бясалгал хийх явцад дунд биетэн шилээд байвал хажуудах хүндээ саад болохгүй биеийнхээ жилийг одоо гаргачихж байгаарай. So now to help us to let go of unnecessary tension and restlessness, we're going to move the mind through the body. This is also an exercise in mindfulness. За одоо бүгдээрээ би мах одоо бүрэн одоо сулалж тайвшруулж бид байгаа элдв стресс ядаргаа хэтэрхий чангалсан тийм ээ биеийн аль нэг хэсэг чангалсан бол тэрийг суллах одоо ийм тасгалыг хийн. Энэ нь одоо өөрийнхөө биеийг сайтар мэдрэх дурдталтай байх одоо чадварыг минь хөгжүүлнэ. So firstly, bring your awareness to the top of your head. Толгойнхоо дээд зулаан хэсэгт анхаарлаа хандуулад. And slowly bring your mind down through the back and sides of the head and down through the face. Алгуурхан анхаарлаа толгойн ар хоёр хажуу нүүрлүгээ хандуулаарай. Letting go of any unnecessary tension. You need to feel the face soften and appear more peaceful. Анхаарлаа хандуулах тоолонд тэр хэсэгт булчин суларч тайвшраад таашчин төсөөлөөрэй. Одоо бүгдээрээ нүүр царай маань маш амар амгалан дүлгөөн тайван болсон амгалан дүртэй болсон байна гэж санаарай. Together with a peaceful feeling moves down through your neck and into your shoulders. За одоо
анхаарлаа хүзүү мөрлөгөө хандуулад хүзүү мөрний бичиг судлаад down through your arms into your hands, thumbs and fingers. За хоёр гараа анхаарлаа хоёр гарлуугаа хандуулаарай. Гарын дээд хэсэг, шуу, буу, дохой, гарын сарвуу бүгдийг сулалж амраагаарай. Turning to the shoulders and slowly moving down through the trunk of the body. Анхаарлаа буцаагаад мөрөн дээрээ хандуулад эндээсээ цээжний голын шуумаар гүйлгээрэй. Between the buttocks and the surface beneath you, allowing you to feel grounded and present. Одоо анхаарлаа доошлуулад газарт бат сууж газраас ургасан мэт одоо газартай нягт холбогдсон байна гэж төсөөлөөрэй. Finally, the mind goes down through the legs into the feet and toes. За одоо анхаарлаа хоёр хөл рүүгээ хандуулад хөлний дээд хэсгээс хөлийн хуруу хүртэл бүхэлд нь булчингийн сулалж тайвшруулаарай. Now feel that your posture is strong and stable like a mountain. За одоо би маань маш тайван уул мэт бат бүх хөдөлгөөнгүй тогтуун болжээ гэж санаарай. And you notice an increasing sense of stillness in your physical body. Би махад маш тайван болж байна. Now we give our attention to our mental posture, to our motivation for doing the practice. За одоо бүгдээрээ сэтгэлээ зэхээд сэтгэлдээ эрг сэтэл үүсгэе. Яагаад энэ бясалгалыг хийх болсон тийм ээ? Бясалгалыг хийх зорилгоо эрг сэтэл байдлаар үүсгээрэй. Bringing to mind your own particular reasons for being here this evening. Дор бүрнээ өнөө орой яагаад бясалгал хийж байгаа вэ? Тэр шалтгаанаа дотроо дахин нэг тунгаан бодоод checking if you need to adopt a more positive motivation. Just remember the intention prior to your activity is what determines the outcome, how beneficial it is. So it's good to have a very positive motivation, not only for yourself, but for as many others as possible. Тэгэхээр альва үлийг хийхэд тэр үлээс гарах үр дүн сайн байх уу, муу байх уу тийм ээ? Буянтай байх уу, одоо сөрөг хилэнцтэй байх уу гэдгийг тухайн үлийг хийхээс өмнө одоо бодсон бодол цаад тэр үл хийхийн цаад сэтэл нь тодорхойлдог. Тийм учраас сэтлийн аль болох маш эерэг өөр төдийгүй өрөөл бусдад тустай байх ийм одоо зорилгыг бодож сэтэл үүсгээрэй. Very clear intention now that you will now put this effort into working with your mind for these particular reasons. Одоо өөрийнхөө дотоод сэтгэлдээ ийхүү ажиллах болсноо маш тодорхой одоо нэг сэтэл холбож дотроо бодорой.
our attention now, place it at the opening of the nostrils. За анхаарлаа хамрынхаа хоёр одоо хүн дээр тогтоогоорой. Allowing your body to continue to breathe naturally. We're going to observe the breath flowing in, the breath flowing out. За анхаарлаа амьсгалаа ердийнхөөр нь байлгаж байгаад хамрын нүхний үзүүрээр хамрын нүхээр орж гарч байгаа амьсгалыг ажиглаарай. So there's no attempt to change the way you're breathing, merely to watch it. Тэгэхээр бид нэр амьсгалаа яаж авахаа өөрөө зохицуулж өөрчлөхгүй өөрийнхөө одоо ердийн байдлаар амьсгалаад гол нь л амьсгалаа ажиглах нь чухал юм. And what can help us to keep our focus is to count our breaths. So each time the breath flows out, we count a number, starting from 1. You see if you can reach up to 5 breaths without losing your concentration. За анхаарлаа илүү сайн төвлөрүүлэхийн тулд амьсгалаа тоолъё. Амьсгалаа тоолохдоо гарч байгаа амьсгалаа 1 гэж тоолоод 5 удаа амьсгалаа гаргаж тоолоод тэгээд 5 удаа амьсгалаа ингэ тоолохдоо анхаарлаа өөр зүгт одоо хандуулахгүй амьсгал дээрээ бүрэн төвлөрч чадсан бол тоогоо гүйцэлээ гэж үзээд дахиад амьсгалаа тоолж эхлээрэй. So when distractions do come, as they will, simply note distraction when you notice it, let it go, and come back immediately to your breath and your counting. За ийхүү амьсгал дээр анхаарлаа төвлөрүүлж байтал анхааралтай нь өөр тийшээ сарнж одвол түүнийг одоо анхаарлыг сарниулах нэг саад дотгор юм аа гэж бодоод буцаад анхаарлаа амьсгал дээр төвлөрүүлээрэй. Nothing else is important right now, only your natural breath, area of the nostrils. Одоо бидэнд хамгийн гол анхаарах юм амьсгал байна. Өөр зүйлийн тухай огт бодохгүй хамаг гол анхаарлаа амьсгал дээр төвлөрүүлээрэй. This is the practice now. За бүгдээ ингэж бясалгацгаая.
өөр тишээ сарин одох бүрээд нь буцаад амьсгал дээрээ төвлөрүүлээд байгаарай. Concentration begins to improve. You can let go of the counting. Continue to watch the natural breath, this movement. За анхаарал төвлөрөлтөд нь одоо сайжирсан бол амьсгалаа тоолохоо зогсоогоод амьсгалаа ердийнхөөрөө амьсгалж агаад амьсгалаа ажиглаарай. observing the breath and focus on an image that helps to bring us closer to the true nature of our mind. За одоо бүгдээрээ амьсгал дээрээ анхаарлаа тогтоож бяцлахаа зогсоогоод одоо сэтгэлийн маань мөн чанартай их төстэй адилхан нэгэн зүйлээ бяцлахцгаая. So we're going to imagine that above us, all around us, there's a very brilliant, clear blue sky, no clouds. За бүгдээрээ өөрийнхөө дээд огт уудам цэлмиг бүртэйгч үйлгүй тийм тунгалаг цэлмиг тэнгэр байна гэж төсөөлөөрэй. Just try to get a sense of this vast clarity, and also if
can't see anything, just try to feel this great expanse of spaciousness above you. За яг өөрийнхөө дээдлэлтийн тэнгэр байна гэж нүдэндээ тод харж чадахгүй байгаа хүмүүсийн тухайд бол өөрийн тань дээдлэлтний тийм хязгааргүй эрх чөлөөтэй орон зай дээр тань нэгдлээ гэж сэтгэлдээ одоо мэдрэхийг хичээгээрэй. Нүдэнд нь харагдахгүй л ядаж сэтгэлээрээ мэдрэхийг хичээгээрэй. Nature of our mind and the vast clear sky are similar in nature. Of course, the mind has very specific functions, but its nature is clear and vast, the ability to know everything perfectly. Тэгэхээр бидний сэтгэл болон тэнгэр хоёр хоорондоо нэгэн шинжээрээ ихэд төстэй. Тэр нь юу вэ гэвэл хоёулаа ийм хязгааргүй уудам орон зайтай тэгээ мөн жинхэнэ цаад мөн чанар нь дандаа юм цэлмэг тунгалаг байдаг. Үүгээрээ бидний сэтгэл тэнгэртэй төстэй. Харин хүний сэтгэл ялгаатай нь юмыг танин мэдэх, тодорхой таньж мэдэх одоо мэдэж чаддаг. Allow your mind to open, fully experience this vast clarity. Одоо өөрийнхөө дээр дүрслэн бүтээсэн тэрхүү уудам саруул тэнгэрийг сайтар ажиглаарай. Any thoughts, any distractions that come into your mind are just like clouds on the surface of the sky. The thoughts, distractions on the surface of the mind. Just let them arise and abide, pass away without following them or getting mixed with them. Ийхүү тэнгэрийг бүтээн ажиглан бясалгаж байтал сэтгэлтэй нь элдв бодол төрвөл түүнийг одоо тэнгэрийн яг тэр гүнд нь биш наахан төр зургийн үүл гарч ирээд тэгээд хэсэг байж байгаа арилдгийн адил энэ бодол ч гэсэн тэр үүлтэй нэгэн адил юм аа гэж санаад сэтгэлдээ төрсэн бодлынхаа араас хөөцөлдөж түүнд авталгүйгээр хөндлөнгөөс ажиглаад бодлоо үлдэж явуулаарай. Good imagination, can really experience the clarity of the sky and hold our mind on this. And our mind merges or becomes one, this vast clarity. This way we get to experience the more peaceful, true part of our mind. Ийхүү дүрслэн ажиглаж байгаа энэ тэнгэрийнхээ дүрийг сайтар тогтоож хараад сайн мэдрээд зэрэг ингэснээр бид нэр өөрийнхөө сэтгэлийн үн чанартай илүү одоо ойртож байна гэсэн үг. All our problems, all our difficulties, our challenges all dissolve into the sense of spaciousness and clarity. Gone. Бид
бидний тохиолдож байгаа элдв асуудал, сэтгэл зүгшээж байгаа бодол, санаа тэр бүгдийг энэхүү хязгааргүй удам Тэнгэрийн орон зайд бүгдийг нь уусан алга болж байна гэж төсөөлөөрэй. We're going to use our imagination. За хоёр дахь бясалгалаа оръё. Тэгэхээр энэ бясалгалаар бид нэр одоо төгсөлж бүтээх бясалгал хийн. Нүдэндээ ажиглаад тийм ээ. Одоо нэг ургуулсан бодож гэдэг тийм ээ. Энгийгээр л to create a certain image of light that we can then use to flow down into us. We can imagine that firstly it's going to purify, remove any physical pain, disease, dysfunction that we might have with our body. За тэгээд бид нэр одоо нэг тийм гэрлийн бүрхүүлийг нүдэндээ дүрслэн бүтээж байгаад тэрхүү гэрлийн бүрхүүлээс одоо амар амгалангийн ариусгах эд хүчтэй тийм гэрэл бидний биеэр нэвтэрч бие махбод болон сэтгэл санаанд байгаа аливаа эмгээг зовлон шаналгаа тэр бүгдийг ариусгаж байна гэж дүрслэх ийм бясалгал хийн. And then of course to remove any difficulties, negativities, obstacles in our mind. Sorry? So the light will also use it to remove any difficulties, obstacles, negativities in the mind. За мөн одоо энэ одоо гэрэл нь бидний сэтгэлд байгаа элдв одоо нүгэл хилэнц бидэнд байгаа саад дотгор одоо бэрхшээл энэ бүгдийг хариуцгана гэж бодорой. And so this is we can say it's like a purification or a cleansing of the body and the mind. It's very good for our own personal healing. And this doesn't mean we're promising any kind of miracles, but it does mean that we're actually purifying negativities that we've created in the past, and now we're experiencing the effects, the consequences in the ways of physical diseases and mental obscurations, negativities. Тэгэхээр энэ бясалгалыг хийснээр энэ бол одоо альва нэг тийм мухар сохор гинт одоо би болдог ид шидийн юм зүйл бол биш. Энэ бол бодтой тийм ээ. Яагаад тэгэхээр бидний өнөөдөр амьдралд туулж байгаа элдв бэрхшээл, өвчин зовлон энэ бүгд бидний урд нь хийсэн альва үеийн үр байдаг. Тэндээс одоо үүдсэн шалтгаан тэндээс гарсан байдаг. Тийм учраас бид энэ бясалгалыг хийхдээ альва зовлон бүтээсэн тэрхүү шалтгааныг одоо сэтгэлд байгаа бүх нүгэл хилэнцгийг үрийг бүгдийг нариусгах байна гэж бодох нь гол юм байна. So it's very much a method that helps us to decrease, and eventually we can think we're going to remove all negativities and to really increase our positive qualities, which means a better life. За тэгээд бид нэр энийг одоо ингэж бясалгахдаа өөртөө байгаа бүх нүгэл хилэнц, буруу үзэл, буруу зуршил, буруу бодол тийм ээ бүгдийг нь арилгаад тэгээ өөртөө байгаа сайн сайхан зүйлсээ, өөрийнхөө сайн талыг, сайн сайхан зан чанаруудаа, өөртөө байгаа сайн сайхан гэсэн бүхнээ бүгдийг нь арвижуулж нэмэгдүүлэх юм аа. Ингэснээрээ бидний амьдрал маань одоо тийм ээ сайн сайхан болно. And so the effectiveness of the meditation is very much dependent on our concentration
our ability to keep our mind focused. Now if we create a little bit of light and then the mind goes away, and a little bit, it's very weak. So if we can really hold it, that's something very powerful, effective. It can become very, very helpful in our life. Тэгэхээр яг энэ бясалгалыг хэр үр дүнтэй байх нь тухайн хүний тийм ээ таны өөрөд нь анхаарал төвлөрөх хэр сайн байгаагаас одоо зайлшгүй шалтгаалнаа. Тэгээ өөрийнхөө сэтгэл бүтээсэн тэр гэрлийн дүрийг хэр удаан тогтоож харах уу? Нэг гэрэл бүтээж идэл анхаарал нь өөртөө шиг сарнаа нөгөө гэрэл нь бүдгэрээ явчих юм тийм ээ. Тэгэхээр энийг бас их бид нэр анхаарах хэрэгтэй юм. Анхаарал төвлөрөл маш хурц байх шаардлагатай. Okay. So we'll do that now. Bring yourself into the meditation posture. За бүгдээрээ бясалгалын байралтаа бие зэхээд the most important feature of your posture is your spine. Ensure that it is tall and strong. За бясалгалын байралд бие оруулахад хамгийн гол нь энэ нуруу их зоох хэрэгтэй тийм ээ. Нуруугаа сайн анхаараарай. Нуруу ихцгэн. Let your shoulders relax down and feel the head's right in the center. Мөрөө суллаад толгоогоо ихцлээд Bring our mind inside to focus very quickly. Again, we just watch the natural breath of the nostrils for a very short time. за анхаарлаа дотоод сэтгэлдээ төвлөрүүлэхийн тулд бүгдээрээ амьсгалаа ажиглая. Амьсгал дээр төвлөрөхөөр анхаарал хамгийн хурдан тогтдог. Focus on the breath. I'm going to turn to use our mind in the way of imagination. Амьсгал дээр анхаарлаа төвлөрүүлэхээ зогсоогоод бүгдээрээ одоо сэтгэлдээ нэгэн дүрсийг ургуулж бүтээнэ. So firstly, we're going to imagine that inside our body is very dark at this time. За одоо бүгдээрээ өөрийнхөө бие махбод дотор маш их тийм хар дотор маань одоо бие маань тийм хар өнгөтэй бохир зүйлээр бүрхэгдсэн байна гэж төсөөлөөрөө. We're going to be very specific about what this darkness represents for us. Тэгэхээр бидний биед байгаа энэ хар энэ их одоо хар тийм ээ утаа хар хэр дортгыг дортог маань юуг төлөвлөж байна вэ гэдгийг бүгдээ тодорхой бодъё. Here we bring to mind any physical pain, disease, malfunction, any problems that we have with our body, even with our sensory organs, our eyesight, our hearing, sense of smell, taste, whatever it might be. So all of this is in the form of darkness. Тэгэхээр энэ хар тийм ээ одоо энэ зүйлийг бүгдээрээ бие махбодод байгаа бие махбодын өвчин шаналгаа мөн одоо мэдрэхүй эрхтнүүдийн дороотол үнэрлийг харах, сонсох гэх мэт тийм ээ эрхтнүүдийн дороотол биеийн одоо аль нэг эрхтэн одоо үйл ажиллагаа муудах гэд бие дагаа бүхэл одоо өвчин эмгэгийг энэ хараар төлөөлүүлж бодорой. Өөрийнхөө тийм ээ өөрийнхөө бүх өвчнийг энэ хард уруулж бодорой. Энэ хар утаанд гэх юм уу уруулж бодорой. See anything, at least you can feel. Just
try to feel the heaviness, try to feel the quality of darkness if you can't see, and know clearly what it's representing for you. Хэрвээ та нүдэндээ яг ингэж хар өнгөөр дотоод сэтгэлдээ байгаа бүх одоо бие махбодод байгаа бүх шаналгаа, өвчин, зовир энэ бүгдийг энэ хар утаагаар тусаж харж бодож чадахгүй байвал ядаж цээж нь тань дотор тань ямар нэгэн хүнд бул хаарчлууд арчсан юм шиг цээж тань нэг тийм давчилсан, харанхуйсан тийм байна гэж мэдрэхийг хичээгээрэй. Do the same with our mind. We just check what are the kind of negative emotional states that come easy for us. The anger, the jealousy, the pride, the doubt, the fear, whatever it might be. Just think that the darkness represents all of these negativities. За тэгээд одоо би байгаа бүх өвчин, зовир, шаналгаа энэ хар утаанд уруулаад бодчихсон бол одоо сэтгэлдээ байгаа сэтгэл тань хамгийн түрүүнд ямар одоо хорт сэтгэлийн буруу тэмээ сөрөг хөдөлгөөн хорт сэтгэл төрдөг вэ? Тэрийг нэг бодож энэ хар утааруугаа уруулж бодорой. Тухайлбал таны сэтгэлд уур хамгийн түрүүнд амархан уурладаг уу? Атаач зан төрдөг үү? Эсвэл одоо бусдыг үзий яддаг уу? Ерөн сэтгэлд ямар буруу одоо сэтгэлд амархан төрдөг вэ? Тэр бүгдийг бодорой. Things like the unhappy thoughts, the negative thoughts we have towards ourselves, sort of negative self-talk, the negative thoughts we have towards others. We include all of this in the darkness. Энэ хар утаанд та өөрийнхөө талаар сэтгэл дундуур байдаг, сэтгэл дундуур өөрийнхөө талаар юу гэж сэтгэл дундуур байдлаар боддог вэ? Мөн өөрийнхөө талаар одоо жоохон тийм сөрөг ярьдаг уу? Эсвэл бусдын талаар буруу бодож сөрөг зүйлийг бодож ярьж явдаг уу? Энэ бүгдийг мөн хар утаанд бас оруулж бодорой. Include mental states such as sadness, guilt, depression, thoughts of fear and doubts about the known and unknown things in our life. Мөн одоо амьдрал тохиолдож байгаа, мэдэгдэж байгаа, мэдэгдэхгүй байгаа зүйлсээс айх, шаналах, сэтгэл гутраах, сэтгэлд гуниг төрөх тийм ээ гэх мэтлэн одоо сэтгэлийг дандаа тавгуудуулдаг тэр бүх сэтгэлийн хөдөлгөөнүүдийг бас оруулж бодорой. Anxiety you might be having now about things in the future, to get very anxious and worry. This is a source of suffering for our mind. За мөн одоо цаашдаа яах бол ирээдүйд яах бол гэсэн ирээдүйн талаар санаа зовсон нэг айсан тийм одоо бодол төрдөг бол энэ ч бас биднийг бас зовоод шаналгадаг нэг шалтгаан шүү гэдгийг бас бодоод энэ хар утааруугаа уруулаарай. Generate a very strong thought coming from the depths of our mind to be free from all such pain, physical and mental, emotional, all of the negativities. За одоо бүгдээрээ сэтгэлийнхээ гүнээс энэ одоо миний бие сэтгэлд хуримтлагдсан энэ бүх одоо хар бараан утаа гэж хэлэхээр тийм ээ энэ нүгэл хэлэн зэн бохирцсон энэ зүйлсээс би өвтөр түргэн салмаар байна гэсэн бодлыг сайн хүчтэй төрүүлээрэй. And then in response to this strong thought, a sphere of light appears above the crown of our head.
Ингэж өөртөө хүчтэй бодлыг төрүүлмэгц бидний зулаан орой хэсэгт нэгэн тийм цацарсан цагаан гэрэл тусч байна гэж санаарай. So again, if you can't see the sphere of light, then try to feel strongly, complete opposite to darkness, the sphere of light. За хэрвээ ингэж гэрлийг бас нүдэндээ сайн дүрсэлж харж чадахгүй байвал одоо миний дээр ийм сайхан харанхуй тийм ээ хар өнгөний эсрэг цагаан өнгөний ийм гэрэл байх шиг байна гэж сэтгэлдээ мэдрээрээ харж чадахгүй бол мэдэрч үзээрэй. So if one has a particular religion, you can imagine the sphere of light is the form of your teacher in a compassionate aspect. And if you don't have a spiritual path, and you can imagine a sphere of light containing all the power, goodness of the whole universe. За хэрвээ та нэг аль нэг тодорхой одоо шашин шүтдэг болвол энэ гэрлийг зулаа дээрээс тань одоо тусч байгаа энэ гэрлийн цэцруулж байгаа энэ гэрлэн бүрхүүлийг та өөрийнхөө шүтэж явдаг багш бурхныхаа дүрд уруулж бодож болно. А хэрвээ одоо тань тодорхой шүтэж явдаг аль нэг тийм шашин гэж итгэл үнэмшил гэж байхгүй бол энийг зүгээр л одоо энэ орчлон ертөнцийн хамаг сайн сайхан бүхний хураасан тийм эерэг эрчим хүчийг хураасан ийм гэрлийн бөмбөлөг одоо бүрхүүл байна гэж төсөөлөөрэй. So now we use our power of concentration to see, to feel streams of light flowing down from the sphere or image of your particular teacher, master, and absorb through your crown and gradually spread through your entire body. За одоо бүгдээ анхаарлаа сайн төвлөрүүлж байгаад энэхүү таны дээр байгаа тэр гэрлийн бүрхүүл дотор таны шүтэж явдаг багш бурхан одоо бүгд ингэж байгаад тэгээд тэрнээс нарийнхан тэм гэрлийн мянцан гэрлийн цацраг гараад таны зулаагаар нэвтрээд бүх биеэр чинь одоо цацарч байна гэж төсөөлөөрэй. Бүх биеийг тань гэрэлдүүлж байна гэж төсөөлөөрэй. We know that darkness cannot remain when we walk into a dark room and turn on the light. So it's like that. We're now turning on the light, it's flowing into us, flowing to every cell of our entire body, dispelling the darkness and all that it represents for us. Тэгэхээр бид нэр харанхуй өрөөнд орж ирээд гэрлийн унтраалга тийм ээ дармагц өрөө тэр аяараа гэрэлтэй цэлсгэд харанхуй байхгүй болж гэрэл асдаг. Үүнтэй нэгэн адил харанхуй гэдэг бол түнэр харанхуй гэдэг бол аажмаар алга болдог. Хэрвээ гэрэл тусах юм бол тэр хүчтэй гэрэл тусах юм бол тэр дараа харанхуй гэрлээр солигддог. Үүнтэй нэгэн адил таны бие зулаагаар та нэвтэрч орсон тэр гэрэл таны биед байгаа бүх энэ харанхуй энэ утаа шиг зүйлийг бүгдийг өтөр төргөө хөөж арилгаж байна гэж төсөөлөөрэй. Transformation. Before the body felt so heavy and dark, now it's becoming so light and bright. Би тань өвдөж зовсон, ядарч туйлдсан сэтгэлд тань маш их хар сэтгэл цээжинт энэ хар үйл, хар утаа хуримтлагдаж ихэд ядарч туйлдсан байсан бол энэ гэрлийн нөлөөгөөр тэр сэтгэлдээсэн бүх хар юм алга болоод би тайвшраад сэргэж байна гэж сайтар төсөөлөөрэй.
and light dissolves into one powerful stream that fully absorbs into your body and becomes one with your mind. Энэ таны шүтэж явдаг багш бурхны биенээс одоо цацарсан энэ гэрлийн бүрхүүл нь нарийнхан утас олоод бүхэлдээ таны бие рүү тэр чигтээ шингэж бие болон сэтгэл рүү тань шингэн орж уусан нэгдлээ гэж төсөөлөөрэй. Most of our attention to the mind itself, to experience it like a stream of brilliant light. All the negativities that we identified are now completely dissolving into light. Бид нар өөрийнхөө сэтгэлд ямар одоо хилэнцтэй буруу сүг хорт сэтгэл байгааг сая олж илрүүлсэн. Тэр бүгд маань энэхүү одоо сэтгэлд маань нэвтэрсэн гэрлийн нөлөөгөөр бүгд ариусч цэвэрлэгдэж байна гэж төсөөлөөрэй. Сэтгэлдээ нь ариуслаа гэж төсөөлөөрэй. I think that all of your negative habits being weakened and decreased as a result of this powerful, compassionate light. Өөртөө байгаа бүх одоо хорт зуршил тэр бүгд энэ хүчрхэг ариус гэрлийн нөлөөгөөр арилж тэр хорт зуршлаасаа саллаа гэж бодорой. Instead of all of the negativities in the mind is more loving, more compassionate, wise, patient, all the good qualities, getting stronger and stronger, moment by moment. Бидний сэтгэл одоо бүх нүгэл хилэнц, хорт сэтгэл, буруу зуршиллийн үндэс бүгдээс салаад амар амгалан энэр нэгүүлсэх сэтгэл, асрал хайр дэвчээ гэд одоо байх хамгийн сайн сайхан зан чанаруудаар хамгийн зөв сэтгэлээр дүүрэн боллоо гэж төсөөлөөрэй. As a result of your own concentration and effort in this meditation, you brought about a complete transformation in your body and your mind, which of course directly affects your speech as well. Анхаарлаа төвлөрүүлж агаад хичээн дүрсэлж бясалгасны үр дүнд бие сэтгэл тань хувиран өөрчлөгдөж ариусан муу бүхнээсээ салж хуурч байна гэж бодорой. Үүний үр дүнд бидний үг, үйлдэл бүхэн дандаа зөв, буянтай, сайхан болж байна гэж санаарай. It's also helpful to think that if you're taking any medicines or any particular treatment, imagine now that all of this medicine, treatment is in the form of brilliant white light, bringing about the highest benefit for your body and mind. Хэрвээ та ямар нэг эм тан ууж эмчилгээ хийлгэж байгаа бол тэрхүү ууж байгаа эм тан эмчилгээ авж байгаа эмчилгээгээ одоо миний бие сэтгэлийг бүхэлд нь ариусгаж илааршуулах юм цагаан гэрэл одоо гэрлийн шинжтэй
юм аа гэж төсөөлж агаад тэр ийм одоо тийм ээ ийм эмчилгээгээ тэгж гэрлийн одоо мөн чанарт хувиргаж бодож хүртэж хийх гэж байгаарай. Ингэснээрээ одоо бие махбодын өвчин тань аль болох урдан түргэн илаарших болно гэж бас итгэл төрүүлээрэй. This meditation is very effective, of course, in a sitting position with good concentration. But we can also do it when we lay down at night to go to sleep, just before we go to sleep, to imagine the sphere of light flowing into you, either from your teacher, from the universe, or the goodness, completely dispelling the day's stresses and any difficulties and problems you've had in that day or are holding from past. Тэгээд бясалгал хийхдээ ингэж одоо бие ихцгэн сууж байгаа бясалгал хийвэл их үр дүнтэй байна. Түүнээс гадна бас хэвтэж бясалгал хийж болдог. Орой унтахынхаа өмнө унтахаар хэвтэхдээ тухайн өдөртөө болсон явдал сэтгэл санаа болон бие махбодыг тань ядраасан одоо бүх эрчмийг ийхүү одоо гэрлийг нүдэндээ төрслөн бүтээж агаад өөрийгөө тэр гэрлийн одоо гэгэнд нь өөрийгөө хариуцгаж байна гэж дүрсэлж бясалгал маш сайн байд юм аа. Тийм учраас орой унтахдаа бас хэвтэж аваад бясалгал хийж байгаарай. And also when one takes a shower or a bath, you can imagine the water in the form of this brilliant white light. Not only is it cleansing the dirt from the outside of the body, but we can think that it's cleansing all of the dirt from inside the body and mind. It makes the ordinary activities something more special, helpful in cleansing our mind and body. За мөн усанд орж байхдаа тийм ээ шүршүүрт орж байхдаа тэр шүршүүрийнхээ усыг тэрхүү одоо ариусгах эд хүчтэй амар амгалангийн ариусгах эд хүчтэй тэрхүү цагаан гэрэлд хувиргаж бодоод таны одоо зөвхөн одоо гаднах хэрэг дортхыг бус мөн бие махбод сэтгэл санаанд хуримтлагдсан бүх нүгэл хилэнц өвчин зовлонг бүгдийг нь угааж арилгаж байна гэж төсөөлж байгаарай. Энэ бол одоо бидний өдөр тутам хийдэг ердийн үйлдэлийг ийхүү бясалгалд хувиргаж байгаа нэг хэлбэр юм аа. So now for just 1 minute, just hold your concentration, having a light, clean, clear body, and a very clear and virtuous mind in the nature of light. За бүгдээрээ энэхүү одоо гэрлийн эрчим хүч биеэр тань бүрэн одоо биеийг тань бүрэн ариусгаж бие махбод сэтгэл тань маш их сайхан цэвэр амар амгалан өвчин зовлонгүй ариуссан болжээ гэж бодоод энэ бодол дээр анхаарлаа хэсэг төвлөрүүлье. Body helps us to have a healthy body, a vehicle for our mind. Бидний бие махбод бүхэлдээ гэрлийн мөн чанартай хөнгөн ариуссан болжээ гэж санаад энэ одоо ийм сайхан ариуссан бие махбодод бидний сэтгэлийн унаш тийм ээ хэрвээ сэтгэл гэдэг маань бидний эзэн юм бол бие махбод байна түүний хүлгэлдэг унаа нэмаа гэж бодоод
ийм сайхан одоо бие махбод маань ийм сайхан болоо гэж бодоод then even if our body is not healthy for whatever reason, then most important is to have the virtuous, healthy mind. Бие махбод маань хэдийгээр өвчин зовлонд шаналж байгаа ч гэсэн сэтгэлдээ бид нар зайлшгүй тийм буянлаг зөв эерэг бодлыг төрүүлж байх хэрэгтэй юм аа. Healthy, strong, positive, virtuous, then this leads to good speech and good bodily actions. It means we're living closer and closer to good or pure morality. Хэрвээ бидний одоо сэтгэл цэвэр ариун дандаа буянтай сайн сайхан зүйлийг бодож одоо байдаг болвол биднээс гарах үг хэл биеийн үйлдэл болгоно ч гэсэн зөв байж улмаар одоо бид нэр одоо өндөр ёс суртахуунтай байх юм. And good morality and a healthy virtuous mind are the basis of happiness in this life and future lives. Тэгэхээр ийм одоо буянтай бодол санаатай зөв үйлдэлтэй өндөр ёс суртахууныг сэхэж амьдрна гэдэг нь зөвхөн одоо энэ амьдрал төдийгүй бидний дараагийн төрөлд ч гэсэн сайн сайхан амьдрах их суурь болдог юм. So now we finish the meditation by remembering the motivation we set at the beginning. За одоо бүгдээрээ бясалгалаа төгсгөх цаг боллоо. Хичээл эхлэхийн өмнө тавьсан сэтлээ эргэж санацгаая. Dedicating all of the efforts that we've made to hold our body in a particular position, and most especially to focus our mind on the instruction, the techniques of meditation. Өнөөдөр бид нэр энд ирээд тодорхой бие зэхээд бясалгал хийхдээ багшаас өгсөн зааврыг сонсоод хийсэн. We now dedicate all of the effort and any positive imprints in our mind, any purification of body and mind, to the fulfillment of our particular motivation, reasons for being here. За, ийхүү бид нэр бясалгал хийж суухдаа хичээл зүтгэл гаргаад өөрийнхөө бие сэтгэлийг ариусгаж бясалгаад сэтгэлдээ буйны одоо үрийг суулгасан. Тэгэхээр сэтгэлд хураасан энэхүү буйны шимээ өөрийнхөө өмнө тавьсан тэрхүү зорилгыг биелэхийн тухайд эрүүл тавьж зориулъя. And dedicating most especially to have a virtuous state of mind and to be able to quickly realize the true, clear nature of our mind. Ийхүү одоо өөрийнхөө сэтгэлийг ариусгаж сэтгэлдээ дандаа буянтай зөв бодлыг дадуулж байсны үрээр сэтгэлийнхээ жинхэнэ одоо тэр гэгээлэг мөн чанарыг өтөр түргэн олж нээх болтугай гэж эрүүл тавья. Please relax your posture and fully open your eyes. За, зориулах хөрөлөд тавьд болсон бол бие сулаад мэдээж болно. Thank you very much for your attendance and your practice. За, та бүхэнд баярлалаа. Өнөөдөр ижин хичээлд сууж бясалгал хамт хийсэн талархлаа. Of course, meditation doesn't work if we only do it one time. We need to do it again and again, like every day. Just
бясалгал гэдэг бол нэг удаа хийгээд үр дүн гардаг тийм зүйл биш. Бид нар өдөр тутамдаа өдөр болгон тийм ээ өөрийнхөө боломжийг хийхээр байнга хийж дадуулж явах зүйл юм аа. It's very good if we can do it around the same time each day. So find something that you do regularly and think that either before that or after that you will sit for at least 5 minutes, 5 or 10 minutes and practice your meditation. Тэгэхээр бясалгал хийхдээ өөртөө нэг өдөрт нэг тогтсон цагтаа болчихвол зүгээр өдөр болгон хийдэг нэг давтаж хийдэг үйлдэлүүд байдаг бол тийм ээ тэрнийхээ араас тэрнийг яг залгуулад өдөрт нь ядаж 5 минут суугаад энэ бясалгалыг хийж байвал их тустай. And in this way you will develop a new habit. One that is positive and one that is incredibly helpful to your body and mind. Ийм байдлаар бид нэр өөрийнхөө одоо бие сэтгэл тустай эрэг зөв дадал зуршлуудыг өөртөө бий болгох юм байна.